Баян уусмаар одоо иргэдтэй уулзалт хийлээ. За мөн Номуулсан одоо орсон байж байгаа. За иргэд маань юу ярьж байгаа нөхөл нөгөө шин хоршоо, чинээлэг малчин одоо болох энэ асуудлыг л их ярьж байна. Тэгээ хоршооны одоо бас асуудал ярьлаа. За малчтын тухай хуулийг одоо бас нэлээд сайн тайлбарлаж өглөө. Тэр нь одоо энэ манай өмнө гоо аймгийн иргэд маань газрын доорх баялаг ихтэй. Баялагийнхаа одоо тодорхой хувийг энэ сум орн нутгийн бүс нутгийн иргэд маань хүртэх ёстой. Эрүүл мэнд, боловсрол, сургууль, цэцэрлэг гэд дээр нь энэ одоо сум хоорондын автоцамын асуудлыг хүртэл ярьж байна. Тэгээ энэ одоо манай өмнө гоо аймагч бол ихэнх сумдууд нь автоцамаар холбогдоогүй юм байна. Тийм учраас энэ автоцамын асуудлыг яаралтай тавьж өгөөч. Бид нар ингэж их хэмжээний орлого одоо улсын төлөрсөн төсөвт одоо төлөрүүлж байна. Тэгээ бид нарт энэ замыг маань тавьж өгөөч гэдэг асуудлыг тавьж байна. Орон сууцны хороолуудыг бас их хэмжээгээр одоо барьж өгөөч. Бид одоо энэ сум орон дотор сайхан амьдрах юм болцоо боломж байна л гэдэг асуудал тавьж байна. 70 зэрэгт сумын одоо хот төгчлөлтийн ажилтнуудтай бас уулзлаа. За хот төгчлөлтийн ажилтнууд ч гэсэн одоо бас нийт Улаанбаатар хотын хот төгчлөлтийн ажилтны цалинг 3 сая 3.5 сая болгосон. Энэ асуудлыг энэ бүс нутгахгүйгээр ерөөсөө л одоо бүх аймагуудад бас одоо нэгэн адил одоо хэрэгжүүлээч гэдэг юм асуудлыг тавьж байна. Тэгээ энэ бас нэг талдаа бас зөв асуудал. Нэгсэх нь одоо юу гэдэг нь 3 сая 3.5 сая авдаг. Нэгсэх нь одоо сая төгрөгийн цалин авч болохгүй. Тийм учраас энийг одоо бас тодорхой хэмжээгээр хууль гаргаад энийг одоо тэгшдгэх энэ ажлыг одоо таа бүхэн маань зохион байгуулаач гэдэг юм асуудлыг тавьж байна. Би яг хоо Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт бол энэ бүсийн онцлогын төвүүдийг одоо нэгдүгээрт бүс нутагт нь байгуулж өгнө гэдэг юм асуудал гэж байгаа. За бүс нутгийн онцлогын төвдэр таног төхөөрөмж техник хэрэгслийн сайжруулаад бүх төрлийн одоо мэс засыг хийх одоо болцоо боломжийг нэгдүгээрт бий болгож өгч байгаа. Сайн багш, сайн эмчнэргийн сум орон нутагт ирж ажиллах болцоо боломжоор нь хангаж өгөх шин хоршоо одоо хөдөлгөөний өрөнд хоршид нийлэх юм бол 3-5 жилийн хугацаатай одоо бас 6% хөтэй ийм баг хөтэй зээлийг олгоё. Малчтмаа болцоттой бас энэ аж ахуйч бизнес хийх юм болцоо боломжийн одоо бас гарч өгөхөр Монгол Улсын засгийн газар зарлаад явж байгаа. Тэгээ энийг бас их сонирхож байна. Тэгээ энэ асуудлыг бас ярьж өглөө. Ер нь 3300 мянган айлын орон сууц барьж шүү дээ. 300 мянган айлын орон сууцын 80 мянган одоо юу гэдгийг түрээсийн орон сууц болгох юм. Энэ түрээсийн орон сууцыг одоо юу гэдгийг энэ говийн бүсэд бариад ялангуяа энэ бага орлоготой одоо манай хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмаддууд за манай энэ тогтчилт үйлчлэгний ажилтнууд ойн ажилтнуудыг ямарсан энэ зорилт бүлгийг л одоо эхний хэсэгт тамруулж өгөөч гэдэг л асуудал тавьчихын. Тэгээ энэ бол манай Монгол Ардын намын өргөтлөрт орцсон байна.